Өвөр Монголын өөр тусгаар орны Шилийн гол аймгийн олон улсын эмнэлгийг танилцуулж байна. Олон улсын эмнэлэгт орчин үеийн анагаах ухааны хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологиг ашиглан ясны бүх төрлийн гэмтлийг эмчилж байна. Энэ хүү эмнэлэг нь Монголын уламжлалт анагаах ухааны арга барилыг үндэслэн ард түмний дунд өргөнөөр ашиглагддаг эмчилгээний ёс төгийг баримтлан орчин цагийн шинжлэх ухааны онолоор баяжуулан үйлчилгээ үзүүлж байна. Тус эмнэлэг нь 2007 онд Өвөр Монголын өөр тус засгийн орны тэргүүлэх зэргээр үнэлэгдсэн байна. Голдуу уламжлалт аргаар эмчилгээ үзүүлдэг бөгөөд барьа засал, эллэг хийж, шаардлагатай тохиолдолд мис засал хийдэг юм. Тухайлбал ясны хугарал, үйний мултралыг чиг барих харгаар хугараад зөрсөн үе мүч түнхний гэмтлийг маш сайн эмчлэх аргад мэрэгшжээ. Гар аргаар засах нь өвчтний зовур баг, эдгэрэлт хурдан, эмчилгээний дараах хүндрэл баг, шарах сорив үлдэхгүй, бүрэн эмчлэгддэг давуу талтай. Энэхүү эмчилгээндээ суурилан орчин цагийн анагаах ухаантай нэгт уялдуулан бүх төрлийн ясны хугарал, сүүжний үеийг солих, өвдөгний үеийг солих зэрэг мис засал хийдэг байна. Эмчилгээний олон төрөл зүйлийг итвэхтэй өрнүүлснээр Өвөр Монголд төдийгүй дэлхийн улс орнуудад өндөрөөр үнэлэгдсэн эмнэлгийн нэгд тооцогддог юм. Тиймээс Шилийн гол аймгийн олон улсын эмнэлэг нь монголчууд та бүхэнд үйлчлэхтэй бэлхэн байна. Өвтлөө натны чанартай өвдгөн үеийн өвчтөнд жирүүлэн тусгайсан шатлах чанартай өмчилгөөний төсвийг хэрэгжилж улсын дотоодох төрөвнөө мөрдлийн ашиглан аймгийн дотоод анхдагч удаа бүдүүн нэрн шилвийн дөө төсхийн тэрх засал өвдгөн үеийн ганх талын хиймэл үеийн солих засаллууд жиргүүдийн хийж өвдгийг хамгаалах өмчилгүүдийн амжилттай хийж байв. Баг багаар явжгаад хатгалж өвдөн. Чөө болохгүй байдна одоо хүнөөс асуу сургалж хаасан юм бэ энэ өвчний засгад гэж. Чөөд бол манай жирэм хүмүүс сонсоод бол энэ олон улсын өмнөгийн хараанд ийм нэгэн өмчвэн гэнаад сонсоод яснаас алавэн гэнаад сонсоод энэ дэр өмнөлжээ. Чөөд одоо засал хийсэнцний хам багатарсан жиш би ингээд дор буугаад өөрөө энэ төсөлгөөнд тулаад бүр яваач ятсан. Засал бол их амжилттай гэж бодож байна. Шилийн хотын олон улсын эмнэлгийн хувьд бүх зардал шинжилгээ эм тариаг 30% хөнгөлж эмчилгээнд хамтран явах асархан хамгаалагчт нь байрлах байраар үнгүй хангах бөгөөд сарын утас 98-1-21-87-51-85-15-24-51-155-453-703-73. Үзэгч та бүхэн элэгцэн дор байрлах утасаар холбогдож тухайн эмнэлэгт эмчлүүлэхээр бол хүлээн авч байрлах газар нь хүргэж үйлчлэх болно. Эрүүл мэндэдэн анхаардаг хэн бүхэнд Шилийн хотын олон улсын эмнэлэг нээлттэй байх болно. Шилийн гол аймгийн олон улсын эмнэлэг.